Бүхэн хүндэт үзэгчид ээ. Хэнтий аймгийн Дархан суманд зохион байгуулсан Монгол Улсын аварга малчин Аюурын Сэдэд тагсны нэрэмжит түүний хүү мянгат малчин Сумын Мандавяч Цогт-Эрдэнийн мянгат малчны медаль наадам эргэлтийн хурд галын нээлтийн уралдааныг үзэгч та бүхэндээ хүргэхэд бэлэн болсон байна. За, хурдан их нас барааныхаа зурхай руу явж байна. За, 80 гарan их нас мордсон юм аа. За, Хэнтий аймгийн Гурдлын эзэн сумд Дорноговийн хойтгийн сумдаас за нэлийн айж зохион байгуулагч учраас газар газраас морж ирэн ханамал луяатай ирсэн байлаа. За, тэгээд Хэнтий аймгийн Дархан сумын иргэнгийн уралдаан зохион байгуулж байгаа иргэнгийн хурд галд Монголын захиргаа холбоо компани ажил үйлчилгээний хэлтсийн дарга Цагаачийн Баяр Хор нэгдсэн эмнэлгийн дарга Тавжмын Зоригт ТВС телевизийн бүх тайлбарлагч Батнасан аймгийн зам Баяр Баясгалан Сумын Мандавьяа Цогт-Эрдэнэ төрийн банкны ажилтан Баярхүү нар багтсан байдаг юм аа. За, ингээд морь хоржилоо. Хэнтий аймгийн Дархан суманд зохион байгуулагдж байгаа Монгол Улсын аварга малчин Сэдэд агсны нэрэмжит түүний хүү Цог Эрдэнийн мянгатын медалийн хурдан их насны морьд гарааныхаа зургаагаас гарлаа. За, 80 гарan алтан туурт тоосон өргөж байгаа хамгийн агуур яваад байгаа сайхан саарл морь яваад байгаа харагдаж байна. За, өнгөн дээр хүрмэр гараа явжээ. Хэнтий аймгийн Дархан сумын харьяат Дугуйдоржийн хүрмэр гараа явсан байгаа харагдаж байна. За, тэр хамгийн үзүүр дээр яваад байгаа сэгээн морь Дорноговь аймгийн Ихэд сумын уяач Монгол улсын алдарт уяач Нарангэрэл гэсний хүү Ононгийн хурдан сэгээн морь гараа явсан байгаа харагдаж байна. За, тэр дунд яваад байгаа алаг морь Бачагалын хурдан алаг морь гараад ирсэн байна. За, хамгийн агуур яваад байгаа Ариунболдын хурдан хээр морь гараад ирсэн байна. За, Сумын Мандавьяач Цогт-Эрдэнийн хурдан цагаан морь гараад иржээ. 20 хэдийн буйран дээр гараад ирсэн бол да. За, хамгийн агуур яваад байгаа алтар морь Хэнтий аймгийн Дархан сумын уяа Дэмэд даваагийн дэвсгэрийн хурдан алтар морь гараад иржээ. За, сүүлийн 2 жил бол Хэнтийн уралдаанд хурдан байгаа морь доо. За, Цогт-Эрдэнийн цагаан морь. За, аймгийн зам Баяр Баясгалангийн хурдан хонгор морь гараад иржээ. Хамгийн наад талаар яваад байгаа алаг касагтай хүүхэдтэй хадган сахиустай хонгор морь. За, энэ шовоодойтой хонгор морь бол Хэнтий аймгийн Дархан сумын уяач Амгалан баярын хурдан хонгор морь гараад ирсэн байна. За, Амгалан баярынхаас сайн хонгор морь гарсныг манай үзэгч болон мэдж байгаа. Хэнтий аймаг Ховд аймгийн Мөнхаан сумын уяа Ширнэн бандын ачаагийн хурдан хонгор морь өнгөрсөн жил Өвөрхангай аймагт түрүүлээд баруун бүсийн даншиг наадам Баян хөлгийн даншиг түрүүлчихээ өнөө жил Завханы 90 жилээ бодож тавлчгаалга хурдан хонгор морь энэ Амгалан баярын хурдан хунган адуу. За, эдний хадам өв аав нь гармын цагаан өвгөн гэж насаараа хурдан адуу зогсоосон сайн адуутай хүн байдаг. За, түүний хүргэн Амгалан баяр бол энэ цагт тэр хүний зохион бий болгосон хурдан хурц сүлгүүдээр бол сайн адуу хүмүүсийн бол яах аргагүй Амгалан баяраа. За, Цогт-Эрдэнийн хурдан цагаан морь ер нь туулаад гараад ирж байгаа чинь юу вэ? Нэлээд хойгоноос шудраад өнгөн дээр гараад ирж байгаа байна. За, Ононгийн сэгээн морь дээр цаагуур харагдаад өнгөрч байгаа харагдаж байна. Ихэдийн Нарангэрэл гэж Монгол улсын алдартай Нарангэрлийн хүү Ононгийн хурдан сэгээн морь харагдаад өнгөрлөө. За, Цогт-Эрдэнийн цагаан морь Мөнх-Эрдэнийн Навал бусангийн Мөнх-Эрдэнийн хурдан хур морь гараад ирсэн байна. Тэр Дорноговь номерт энэ 400 хэд юмтай ийм номер Дорноговь нэг ийм номер зүүгээд байдаг. За, Наваа Лувсангийн Мөнх-Эрдэнийн хурдан хүрэн морийг хээр мөртөө хөтлөөд өнгөн дээр гаргаад ирж байгаа юм байна. Чирээ гаргаад ирж байгаа юм байна. За, сүүлийн гараа муутай мөртөө чирж гаргаж ирээд за энэ хүдэр чулууны хурдан хүрмэр гараад ирсэн байна. Хэнтий аймгийн Дархан сумын уяа хүдэр чулуун Сэдэд агсны зэхүү хүдэр чулууны хурдан хүрмэр гараад иржээ. Тэгэхдээ Нансгийн Бацяагийн унган Бацэргийн унган одоо хүдэр чулууны хурдан хүрмэр гараад ирсэн байна. За, өнгөн дээр хөтлөөд байгаа хүрмэр бол Хэнтий аймгийн Дархан сумын уяа Эрдэмгийн Дугуйдоржийн хурдан хүрмэр гараад иржээ. Борон өдрийн хөөгшүүн Дугуйдорж. Хэнтийн борон өндрийн Дугуйдоржийн хурдан хүрмэр гараад ирсэн. Цогт-Эрдэнийн хурдан цагаан морь аман хүлүүн дээр. За, Хэнтий аймаг зохион байгуулж байгаа Сэдэд агсны нэрэмжит Цогт-Эрдэнийн мянгат малчны медаль иргэн хурд галын нээлтийн уралдааны хурдан их насны гараад ирсэн. За, Дугуйдоржийн хүрмэр өнгөн дээр Цогт-Эрдэнийн цагаан морь аман хүлүүн дээр Зэхүү Сэдэд агсны зэхүү хүдэр чулууны хурдан хүрмэр аман хүлүүн дээр за Мөнх-Эрдэнийн хүрэн халзан морь. 4 дээр юм уу даа. Энэ Хэнтий аймгийн Галшар угшилтын мөр угшин. Энэ Мөнх-Эрдэнэ хурдан хүрээ алсан морчин. За хээр мөр өнгөн дээр нэг гаргаж ирээд за бүрэн мөр угшилтаа хүрээ халдсан мөр. Мөнх-Эрдэнэ хүрээ халдсан мөр хүдэр чулууны хүрмөр хоёр холбоолгоо бүрэн халдсан морь чинь урагшилж байгаа юм байна. Цагаан морин дээр очихноо. За Дугуйр зочийн хүрмөр бол хөтлөөд нэлээд зайлцсан. Тэг Тогт Эрдэнийн цагаан мөр амуус дээр хүдэр чулууны хүрмөр 3 дээр. За ардаас энэ хээр мөр ороод ирж байна. Энэ Хэнтий аймгийн Дархан сумын харьяат аймгийн алдарт байж Буян тишийн хүү Ариун болтын хурдан хүрмөр гараад ирсэн байна. Аймгийн алдарт байж Буян тишийн хурдан хээр дуртай байсан хүнтэй. Аймгийн алдарт байж Буян тишийн хүү Ариун болтын хурдан хээр мөр гараад ирсэн байгаа харагдаж байна. За Эрхэнгийн дугуур дөржийн хурдан хүрмөр ер нь гарч зайлмар зайлмар болж чинь сай үүдэн хоймрын зайтай болсон юм байна ямар ч байсан. Хэнтий аймгийн Дархан сумын Ариун болтын хээр мөр аман хүзүүнээр гараад ирсэн байна. За ард дээр Мөнх-Эрдэнийн хүрээ халдсан мөр. Цогт Эрдэнийн цагаан мөр Сэдаксны хүү хүдэр чулууны хүрмөр гараад ирсэн байна. За энэ араас энэ Содон ташгаа хурдан халиан мөр гараад иржээ. 2002 онд Соёолондоо Дархан суманд түрүүлж байсан Хэнтий аймгийн Монгол улсын алдарт Буян дэлгэрийн унаган адуу Содон ташийн хурдан халиан мөр гараад иржээ. За өнөө жил Хэнтий аймгийнхаа Хэнтий аймгийн Дархан сумын 90 жилийн эх од 6-ан за нэг 18 9 мөр да. За энэ араас Хэнтий аймгийн Дархан сумын аймгийн зан Баяр баясгалангийн хурдан хүрмөр гараад иржээ. Сэлтийн баяр баясгалангийн хурдан хонгор мөр. За энэ хонгор мөр бол хурдан мөр дөө. Сүлэнтэй Хэнтий аймгийн Дархан суманд түрүүлж байсан хязаалан үрээ Дархандаа аман үзүүлчихээс хоёр давхар уягаар Баян мөнхийн 80 жилийн од түрүүлж байсан. Соёолон үрээ өнгөрсөн жил Ихэд сумын наадамд тушиж аман үзүүлж ирсэн. За энэ хадган тууштай хонгор мөр. За халтар халдсан мөр Ганбатын хурдан халтар халдсан мөр гараад ирсэн байгаа харагдаж байна. За энэ хонгор Сэлтийн баяр хурдан хонгор мөрийг төрсөн ах сумын мандаа цогт журдлуудгаа. За энэ Амгалан баярын хурдан хонгор мөр гараад иржээ. Цагаан үгний хүргэнхүү Амгалан баярын хурдан хонгор мөр за Ширнэн мэндийн Ачаагийн гарсан гэдгээр манай үзэгч олон бол илүү сайн танина. За наагуур халтар халдсан мөр Ганбатын халтар хар халдсан мөр. За наагуур Хэнтий аймгийн 3 сумын яаж Дэмэл даваагийн дэвсгэрийн хурдан халтар мөр гараад иржээ. Хэнтий аймгийн Батнор сумын Баярагийн унаган адуу 2001 оноос хойш хурдан байгаа адуудаа өнгөрсөн жил Хэнтий аймгийн Баянмөнх сумын гарагийн дөрөв хурцсан Бүхэл хайрхны наадамд их хол түрүүлж байсан да. Энэ халтар мөр за цээж нэмнэт явж халтар мөр. За өнгөн дээр нь Хэнтий аймгийн Дархан сумын харьяа Сэдэд таксан Сэддийн баяр баясгалангийн хурдан хонгор мөр яваад байна. За урд дээр нь хээр мөр. За энэ нөгөө халдсан мөрийг хөтлөх хээр мөр байна. За Амгалан баярын хонгор мөр. Сэддийн баяр хурдан хонгор мөр. За тэр урд халиун мөр яваад байна. Цогт цагаан мөр. За манай түрүү жоохон төхөөд ойртоод ирэх байхаа. За Бачархлын хурдан хонгорлог мөр гараад ирсэн байна. Бүрэн мөр. Энэ бүрэн халдсан мөр Содон ташгаа хурдан халиун мөр чи одоо 18 9-тэй байна уу да энэ халиун мөр. За тэгээ өнөө жил энтэй ингээд Дархан сумын 90 жилийн их хойд ирж зургаачихсан Бачархлын халиун мөр. Бормор за манай зураг одоо араас хоёр хонгор мөр чинь холбоотойгоор ар мөр туулаад ороод ирж байгаа юм байна. Ганбатын харал мөрний хөл чинь жаахан содорсон байгаа харагдаж байна. Дэмэл даваагийн дэвсгэрийн хурдан халтар мөр. За энэ халтар мөр бол хурдан мөрөө сүүлийн үед Хэнтий аймгийн урдын хэдэн сумдад бол ер нь том жижиг альс наадамд бол олон орцсон. За аймгийн зам баяр баясгалангийн хурдан хонгор мөр Бачархлын хонгор мөрний наадлаар бол урагшиллаа за. За сумын мандаа цогцолтны цагаан бүрний хөл чинь жаахан содорсон байх чинь юу вэ? Хонгор мөр. Мөр за Дэмэл даваагийн дэвсгэрийн хар мөр. Амгалан баярын хонгор мөр 20 хэдийн бөөрнөөс урагшлаа нэг 10 хэдийн юу орж харагдаж байна. За хонгор мөр халтар мөр хоёр ер нь арын хойдоос ахиад салчиж байгаа юм байна. Ер нь энэ хоёр арын хэдийн мөр гүн бөөнөр нь туулаад гараа явжлаа. За Хөвцүүрийн гурван морин дээр очиж байгаа юм байна. Хэнтий аймгийн Дархан сумын аймгийн зан Сэддийн баяр баясгалангийн хурдан хонгор мөр. Хэнтий аймгийн Баруун сумын Уяа Дэмэд даваагийн дэвсгэрийн хурдан халтар мөр хоёр Үзүүрийн элдэв морин дээр ирлээ. За аймгийн алдарт уяаш Буян хүү Ариун болдын хурдан хээр мөр яваад байгаа. За наагуур Наваал усангийн мөнх эрдэнийн хурдан хүрээ халсан мөр Хэнтий аймгийн Галшар угшигтай мөрд байна. Хүрээ халсан мөр Зээл нэмэтийн хурдан хүрээ халсан мөр. За Ариун болдын хээр мөр. За энэ хэдэн мөрдний ард дээр Хэнтий аймгийн Дархан сумын уяаш Наран цэцгийн Эрдэнэ хотын хээр мөр яваад байгаа. За өнөөдөр Гиннесийн уралдаан 10,000 морины жагсаал дээр уралдсан хамгийн өндөр настай 93 настай гэж байсан аймгийн алдарт уяаш Дэгжин хоёг гэж хүн байдаг насаараа хурдан мөр үйсэн. За түүний зэхүү Эрдэнэ хотын хээр мөрийн эзэн мөрдний ард дээр яваад байгаа. Баяр хурдан онгор мөр. Энэ бол олон наадамд суралцсан. За үзүүр рүүгээ суухгүй урагшаа за хулмөр энэ аймгийн Дархан сумын уяач аймгийн Ишигцрийн хяр хуугаан хурдан хулмар гараад иржээ. Энэ хулмар хурдан морьдоо өнөөдөр Хэнтий аймгийн Дархан сумынхаа 90 жилийн ойдорж горболсон өнгөрсөн жил Дархан сумын түрүүлж байсан да өөрийнх нь хунхан азуу том жижиг олон наадамд болсон да. Үзүүр дээр яваад байгаа хүрэн морь нь Хэнтий аймгийн Дархан сумын уяач энэ Ганцүхийн Хүсэн жаргалын хурдан хүрмөр яваад гарч байна. За өнгөн дээр Эрдэнэ нугалржийн хүрмөр өнгөн дээр юм байна. Дарын хэдэн морьд нь ойрцсон юм байна шүү. За нэг морины зайтай болсон юм байна. Тун холдсон да. За Дугуйдоржийн хурдан хүрмөр өнгөн дээр баруун төрийн Дугуйдоржийн хүрмөр за Дарханы сумын алдарт байж Ганцүхийн Хүсэн жаргалын хүрмөр аман хүзүүн дээр. Наадлаар нь Дэм Хэнтий аймгийн Борон сумын уяа Дэмэд даваагийн дэвсгэрийн хурдан галтар мөр. Шаргуугаан аймгийн алдарт уяа Шаргуугийн хурдан хулмар өнөөдөр Дарханы 90 жил гурвалжаад байсан. За энэ сум их олон уралдаж байгаа энэ хулмар. Зоо нэмнээсээ яваад байна хулмар бол Хэнтий аймгийн Дархан сумын уяач аймгийн алдарт Иш ёсрын шаргуугийн хурдан хулмар яваад байна. За цаагуур яваад байгаа Ариун болдын хулмар аймгийн алдарт уяач Буян ташийн Ариун болдын хурдан хулмар яваад байгаа. Дөрвөн мөрч нэгнээр авчих юм да. Яг сампаа дээр дээр Ариун болдын хулмар яваад байгаа. Өнгөн дээр Эрдэнэгийн нугарчийн хурдан хулмар Хэнтий аймгийн Дархан сумын туяас мянгат малчин цог эрдэнийн медаль наадам за түүний аав Монгол улсын аварга малчин аюурын сэдэд гэсэн за түүний үр хүүхдүүд нийлж байгуулж байгаа мэргэнгийн хурдгалын нээлтийн уралдааны за Баяр Эсгэлэнгийн хурдан онгор морьч араас ер нь энэ хэдэн морьдын ард дээр дараалан яваад байгаа юм ба нэлээд хойноос гарч ирсэн дээ. Таван морины ард за энэ таваас тав морь яваа ард дээр нь Амар Эсгэлэн Баяр Эсгэлэнгийн хурдан онгор морь яваад байгаа. За эднээс нэг нь үлдэн шүү дээ. За хичнээн морь болсон тав нь ордог. За тэгвэл энэ таван морь өнгөн дээр ард дээр Баяр Эсгэлэнгийн онгор морь яг дараалан яваад байгаа. Үзүүр дээр гарч яаж харсан. За борон дөрийн баруун суугаар одоо уруу болж бариад өгч хөдөлгөнөө зөв. Сумын алдарт уяа ганцхан Төвшин жаргалын хурдан хүрмөр урагшлаа. За Баяр Эсгэлэнгийн хурдан онгор морь 5 6 дээр яваад дараатай. За одоо хэдэн морин дээр аваач нийлүүлэх юм байгаа үстэй. За Баяр Эсгэлэнгийн төрсөн ах мянгат малчин сумын манлаа уяач цогт эрдэнэ үе журдуулгаа энэ хурдан онгор морь за шүдлэнтэй Хэнтий аймгийн Дархан суманд түрүүлээд хязгаарлан аман хүзүүтэй давхар уяагаар баян мөнхийн аян түрүүлж байсан. Өнгөрсөн жил ихэд сумын наадамд хүзүүдсэн. Өнөө хавчиг 6 настай морьдоо өөрийнх нь хунхан адуу сэдэд тагсан бол насаараа хурдан адуу цуглуулсан. За түүний үр хүүхдүүд ачтээ нар бүгдээрээ мөр уйдгаа бас бол өдөрчсөн гээд. За ариун болтын хурдан фермер Төвшин жаргалын хөрмөр хоёр арынхаа хэдэн бол сайхан үлдсэн юм байна. За өчүүрийн гурав мөр бол арай зайлсан юм байна. За холмор шархуугаа хурдан холмор аймгийн алдартай шархуу өнөө жил Дархан сумын 90 жилийн хойш гурвалжаад ирсэн өнгөрсөн жил Дархан түрүүлж байсан энэ холмор бол олон уралдаанд болсон өөрийнх нь хунхан морьдоо. За Дэмэд даваагийн тэгчний алтар морь гэдэг чинь ер нь өнөөдөр явж ер нь тун хурдан байгаа юм байна. Аранаас гарч ирээд ер нь үзүүр дээр гарч ирж явсан. Яг хөтлөө яваад ба за хоёр морь нь араас нь шахаад ба Эрдэнэгийн нугуур хөрмөр шаруугийн хурдан холмор хоёр Хэнтий аймгийн Баруун сумын уяач Дэмэд даваагийн дэвсгэрийн хурдан алтар морь өнгөлцөн аман хүзүүн дээр Хэнтий аймгийн Дархан сумын аймгийн алдарт уяач Иш ёсрын шаргуугийн хурдан холмор аман хүзүүн дээр яваад байгаа. Гурав дээр Эрдэнэгийн нугуур хурдан хөрмөр дээр яваад за Эрдэнэгийн нугуур хөрмөр өнөөдөр гараад за газрын дэг дунд өнгөрч хөдөлж байгаа халтар морь нэрээ зүүлээ. За халтар морь бол. Өнөөдрийн хувьд бол зүрх ирэхгүй тэр хойноос гарч ирсэн ийм хоолтой мөрөнд бол Хэнтий аймгийн Морон сумын уяач Дэмэл даваагийн дэглэгрийн хурдан халтар морь хөнгөн дээр гараад ирсэн. Аман үзүүндээ чаргуугаан хурдан хул морь аман үзүүн дээр яваад байгаа. 3D Эрдэнгийн дугуй доржийн хурдан хурмаар яваад байгаа. За, одоо ер нь бариад өгч байгаа шүү. Хэнтий аймгийн Дархан сум зохион байгуулж байгаа. Монгол улсын аварга малчин Сэдэд ахны нэрэмжит түүний хүү Цог Эрдэнэ мянгат малчны медаль гуралдааны хурдан их насны морь бариан зогсож юм тун дөхөж байна да. Одоо бол ер нь газар их ойртсон байгаа. За, өнгөн дээр Дэмэл даваагийн халтар морь Дэмэл даваагийн тэгш тэнгэрийн халтар морь яваад байгаа. Аман үзүүн дээр аймгийн алдарт туяа иш өсрийн шархуугийн хурдан хул морь. За, хол морийг одоо байж нэг нийлүүлнэ үсттэй үзүүр нь тун дөхсөн байгаа. Эрдэнгийн дугуур дөржийн хүрмөр 3 дээр байраа хадгалсан. За, сумын манлай Цогт Эрдэнэ үед аймгийн зам Баяр Баясгалангийн хурдан хонгор морь энд одоо хөдлөглөөд одоо нэг авч нийлүүлэхгүй газар тун дөхсөн байгаа. Хэнтий аймгийн Дархан сумын үе Дархан сумын аймгийн зам Баяр Баясгалангийн хурдан хонгор морь за энэ бол олон орцсон морьдоо том жижиг наадмууд за Хэнтий аймгийнхаа Дархан сумын наадамд бол хөдлөн үрээ дөрвөлээ хязгааран аман үзүүлсэн. За, давхар уягаар Хэнтий аймгийн Баяннүх сумын 80 жилийн болж ам түрүүлж байсан. За, өнгөрсөн жил Дорноговь аймгийн Ихэт сумын наадамд аман үзүүлсэн. За, тэгслэгрийн халтар морь өнгөн дээр за одоо хол морийг авчраад дахиад халтар морь салцсан юм байна. За, ингээд ороход Хэнтий аймгийн Бор өндөр сумын уяаж Дэмэл даваагийн тэгслэгрийн хурдан халтар морь түрүүлж аман хүзүүнд аймгийн газар туяаж Шархуугийн хурдан хул морь аман үзүүлж айргийн гуравт Баяр Баясгалангийн хонгор морь айргийн гурваар орж Эрдэнгийн дугуй доржийн хүрмэр дөрвөллөө. За, тавын морь. За, дээр ганц бүхийн дэлхийн жаргалын хурдан хүрмэр тавж 6 Эрдэнэ улсын хээрмэр 6 Ариун улсын хээрмэр 7 Мөнх Эрдэнэ зээрмэр 8 Хүдэр чулууны хүрмэр 9. За, Соломон ташгуу халиу морчин 10-аар орж байгаа юм болов уу да. Амгалан баярын хонгор морь 11 2 оролцлоо. За, энэхүү Хэнтий аймгийн Дархан сумын зохион байгуулсан Монгол улсын аварга малчин Сэдэд ахины нэрэмжит түүний хүү Мянгат малчин Цог Эрдэнэ мянгат малчны медаль наадам Эргэнгийн хурд галын нээлтийн уралдааны хурдан их насны морьдыг үзэгч та бүхэндээ хүргэлээ. За, тэгээд одоо удаашруулсан байдлаар харуулж байгаа юм байна. Хэнтий аймгийн Бор өндөр сумын тариат Дэмэл даваагийн тэгслэгрийн хурдан халтар морь түрүүлж аман хүзүүнд Хэнтий аймгийн Дархан сумын аймгийн алдар туяа иш өсрийн шархуугийн хурдан хулмар аман үзүүлсэн бол Хэнтий аймгийн Дархан сумын аймгийн зам Баяр Баясгалангийн хурдан хонгор морь айргийн гуравт хурлаж Эрдэнгийн дугуур доржийн хурдан хүрмэр айргийн дөрөвт хурдалсан бол ганц бүхийн түлхэн жаргалын хүрмэр айргийн тавд хурдлаа. За, энэхүү айрыг хэтрүүлсэн хурдан морьдын цолыг дуудаж байна. Сумын алдар туяач Батул дуудаж байгаа болов да. Түрүүлж яригдсан таван морьдын цолыг дуудаж байна. За, энэхүү Хэнтий Дархан сум зохион байгуулсан Сэдэд ахины үр хүүхдүүд ахислээ. За, Эргэнгийн хурдынхны зохион байгуулж байгаа хурдан их насны морь барианд орлоо. За, түрүүлж яригдсан морьдыг аймгийн зам Баяр баясгалан гаргаж байна. За, түрүүн морины байг түн Сэдэд ахины том хүү Мянгат малчин сумын мандаа яаж Цогт Эрдэнэ байж за үлдсэн аман хөдөө 4 5 морьдыг Сэдэд ахины үр хүүхдүүд байж байгаа юм байна.